Your head on my shoulder. Hold me in Hi. Сайн уу? Шинэ оны мэнд. Удаан уулзаагүй юм байна. За, тэгээд та нараар сонин сайхан юу вэ? Гэртээ гоё карантинлагдаад гэр гэртээ байгаа үсттэй. Бид хоёр ч гэсэн ерөөсөө гэрээсээ гараагүй. Маргааш сахгуулаад одоо кофе шоп ресторан 15 минутын туршил сууж болох юм лээ тий. Тийм. Тэгсэн ч гэсэн угаасаа гадуур дотор гарч хоол моол идэж кофе уухгүй. Гэртээ хоолоо идээд кофе уuna. Шаардлагагүй бол бараг гэрээс гарахгүй гэж бодож байна. За, тэгээд өнөөдрийн влогоор бид хоёр нэг гоё юм танилцуулна. Хэлэх үү? Хэлэх үү, за тий. 1 2 3. Yay. За, энэ юу вэ? Kylie Jenner нөхөр. Яг та нарын харж байгаачлан энэ болохоор Travis Scott-ийн Cactus Jack брэнд нь McDonald's-тай хамтарч гаргасан merch. Тэгээд 9 сарын 8-нд анх юу яасан? Онлайнаар худалдаж эхэлсэн тий. Тэгээд Монголд ирэх гэж бараг 2 сар болсон. Тэгээд яг бид хоёр болохоор бид хоёрын подволк хоёулаа дээд хэн юм өөр. Миний болохоор урд талдаа юм дөрвөлжин. Тэгээ ард тал нь ийм. Тэгээд энэ бэбигийн ард тал нь айгуу гоё юм. Минийх юм Cactus Jack гэсэн. Тийм. Тэгээд бүх энэ болохоор энэ логонууд нь болохоор аймар товгор. Puff print гэдэг юм л нэ гурвын дундгор болохоор аймар гоё. Энэ уунаа болохоор юм гоё French fries. Тэгээ хэрвээ өөр Америкт байсан бол гоё энэ McDonald's-ын сетийг авч идэхгүй юу? Тэгээд өөр янз бүрийн нөгөө hoodie, малгай оймс гэдэг айгуу олон юм гаргасан. Тэгээд t-shirt бас нь захиалсан байгаа. Тэгээ яг энэ t-shirt нь яг энэ хоёр нь хоёулаа бас цагаан өнгөтэй байдаг. Аа. А, энэ байж байна. Минийх цагаан л болохоос шээн яг адилхан юм. Энэ болохоор цагаан өнгөтэй. Тэгээ хойд тал нь угаасаа адилхан Cactus Jack гэсэн. Тийм. Тэгээд цагаан нь болохоор ингэж бодсон. 100 айгуу гоё юм байна. Тэгээ энэ чинь ийм гоё Cactus Jack-ийн логотой. Материал нь болохоор айгуу гоё тийм зөөлхөн санагдсан. Аа, подволкны загвар нь болохоор угаасаа тийм oversized том загвартай. Тэгээ бид хоёрт болохоор яг энэ өнгө нь бас айгуу таалагдсан. Tie dye. Tie dye ч угаасаа 2020-оос 2021 оны тренд өнгө байгаа. Тэгээ бид хоёр юу ачи description дээр энийг хаанаас авсныгаа биччихье. Та нар бас яг энэ орж байгаа Instagram гарч шít ийшээ ороод сонирхоод үзээрэй. Айгуу цөөхөн энэнээс жишээ нь хоёр моёр л ирсэн юм билээ. Тэгээ маргаашнаас нөгөө нэг QR маар болчих юм чи ер нь бол хүргэлттэй Хүргэлт бол асуудалгүй. Тэгээд угаасаа бид нар чинь Travis Scott-ийн ялангуяа Baby Travis Scott-ийн улаан ногоо fan тий. Тэгээ угаасаа Travis Scott ч одоо бүх юмараа л аймар Алж байна. алж байна. Дэлхийн хамгийн аймар хоолны түргэн хоолны салбар дэлгүүр хоолны газартай хүртэл хамтарсан байхгүй. Тэгээ пүүз мүүз нь угаасаа ярих юм байхгүй. Гэхдээ пүүз нь арай л аймар үнэтэй. Бид хоёр уг нь бас нэг гоё юм захиалсан юм аа. Тэр нь ирэхгүй. Travis Scott-ийн бас нэг merch тэй. Тэр ирэхээр бас харуулнаа. Тэгээд ямар ч гэсэн энэ дэлгүүрт болохоор зөвхөн энэ брэндээс гадна өөр зөндөө олон брэндүүд бэлнээр ирж зардаг шүү. Та нар сонирхоорой. Тэгээд угаасаа дэлгүүр орж болохгүй юм чинь тий харж байгаа л хүргэлтээр харин юм аа да тий. Дэлгүүр орж чадахгүй байгаа болохоор яг ийм гоё shopping хийж гаднаас юм захиж кайф авдаг болсон юм шүү дээ. Тий, одоо тэгээд нөгөө нэг бараанууд нь ч ирэхгүй юм шүү дээ. Каргоны. Тэгээ шинэ он гарч байгаа шинэ жил учраас бид тэр ингээд гоё шинэ подволкоор бие биенийгээ өөрсдийгөө урамшуулсан. Та нар бас гоё өөрсдийгөө баярлуулаарай. Дулаарахаар гоё ингээ гадуур өмсөөд явах хэвээ. Гэтэ яг хүйтэн байсан ч гэсэн дотор нь свитер өмсөөд өмсчих байгаа байхгүй. За, тэгээд одоогоо ойроос та нарт харуулъя. Яг цагааныг өмссөн байна. Цагаан дээр нь болохоор яг нөгөө нэг cactus pack гэх McDonald's-ийн сет нь тэр чигээр байна. Энэ ингээ бүгдийн quarter pounder with cheese. Би бараг ингээ аваа идчихмээр юм бэ. Тэгээд only McDonald's. Тэгээ энэ болохоор бүр нь болохоор BBQ Соус. Соустай. Тэгээд 6 доллар. Тэгээд он гарснаас хойш бид хоёр ерөнхийдөө айгүй амраад ном ном уншаад бүр ингээд relax болчихсон байсан. Жоохон өөртөө амраая гэж бодоод толгой тэрхээ амраая гээд. Тэгээ одоо гоё бид хоёр бичлэгээ удаахгүй ар араас нь бөмбөгдөө хоол мол хийгээ явчихнаа. Тэгээ энэ саяхан нэг гоё Франц кино үзсэн тий. Өө тийм. Lupin гэдэг. Lupin гэх Netflix дээр аягүй цуврал илээ. Угаасаа тавхан ангитай нэг анги нэг цаг. Зураг нь гарч ийн айгүй гоё. Цуврал илээ та нар заа. Надад бол таалагдсан. Франц хэл дээр нь тэгээ англи subtitle үзвэл гоё юм билээ тий. Өнгө мөнгө нь аягүй гоё тий. За тэгээд vlog бол ингээд одоо энэ өнөөдрийн vlog бол ингээд дуусахгүй тий. Дуусахгүй. Тэгээд бамбалзуураа хүлээн. Одоо манай гэрт нэг бамбалзуур ирж байгаа. Нэг хөөрхөн харь гаригийн юм ирж байгаа. Манай гэрт нэг бамбалзуур ирж байгаа. Тэгээд ирэнгүүт нь хэдүүлээ хамтдаа үргэлжлүүлье. За, бамбалзуур ирсэн. Энэ нэг. Яа. Хөөрхөн. Ямар хөөрхөн. Бамбаруушь юм уу ааш. Аймар хөөрхөн тоглоод байгаа юм аймар нялх. Яна. Аа ня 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 ня. Үу хөөрхөн. Ня бамбалзуур бамбаг. Гүзээг нь араа гүжээ мүжээтэй жоохон юм байж чи. Гүжээ мүжээтэй. За ямар санагдчих чинь? Бүр аймар би угаасаа бид хоёрын юм бас нэг мөрөөдлийн яваандаа тэжээхийг хүсдэг нохойнуудын нэг. Хүй. French Bulldog. Тэгээд энэ нөө манай найзын нохой болохоор бид хоёр гэртээ нэг хоног сайн эзэн олж өгөх гээд аваад ирсэн байгаа. Тэгээ одоо Янзга ерөөсөө хараагүй байгаа. Тэгээ Янзгатай уулзуулаад хэдүүлээ reaction бичье. Эрэгтэй юм л тий. Тийм. Тэгээ болдог бол яг одоо Янзгатай хамт тэжээчмээр лээ. Тэгээ одоо хоёр эр нохой одоохондоо болохгүй тэгээд яваандаа л. Тэр зүгээр нэг хоног. За энийг сайн танилцах уу? Сайн уу? Гар марын хараа. Бамбак Бамбака Бамбака гэж нэрлэчихмээр юм шүү. Бөмбөг юм уу? Хөөрхөн царайтай. Юу юм бэ юм уу? Харь гаригийн царайтай. Юу юм бэ? Хамар мамраа яатсан бэ чи? Хамар мамар нь хаана байгаа юм бэ? Тэгээ яг нөгөө нэг нохой тэжээхийг айгүй удаан бодсон тийм хүмүүс яг энэ утас руу холбогдож бас асуугаарай. Зарим хүмүүс чинь бас нохойг нөгөө нэг жоохон хүүхд хүүхдэд тоглуулах гээд ч юм нэг serious биш авчаад томорхоор нь бас хаячих тийм магадлал айгүй тохиол гарцсан билээ. Тэгээд заавал нохойнд хайртай хүмүүсийг би нэг аваасай гэж бодож байна. Тэр бас нөгөө нэг Google-ээс French Bulldog гээ хайгаад тэгээ жоохон мэдээлэл авчвал зүгээр тий. Яг сонирхож байвал. Тэгээд энэ нохойны хувьд болохоор ерөөсөө тийм аймар том болдоггүй. Яана шүд мүд байхгүй шүү дээ. Иймэрхүү л болдог юм л тий. Тэгээд мэдээж юм бамбагар байна. Ийм бамбагар юм чинь мэдээж аймар их унтдаг байх гэж би бодож байна. Яана. Шүдгүй штэ бараг. Хөөрхөн амьтан. Одоо манай Янзга жоохон жожиг болохоор жоохон муухай харж магадгүй. Ингээд базаад байх юм байна. Хэдүүлээ юу ч гэсэн Янзгатай уулзуулж үзэх үү? Янзгын reaction ыг үзэхэд бэлэн үү? Яна манай аашны тулам яадаг бол. Гайгүй манай нохой ч бас тийм аймар биш шүү дээ. За одоо манай нохой энд. Манай шир. Шир. Чи хазахгүй шүү дээ. Үе. Суу. За. За за за. Хөөе. Ой, за зүр үнэрлэж. За мундаг. Хөөе Янзгаа зөөлөл ямар ямар чичирдэг. Аа за одоо танилцчих. Үе. Үе. За ингэж явж. За. Гадаа гадаа. Гадаа гарах уу? За за. Чи танилцаач тийм найзтай болж. За одоо үнэрлээ танилцчих. 사주기가 귀찮아서 그래. Ямар юм? Айгүй хөөрхөн юм байна. Нээрээ тэгж авч тэжээ тий. Тий. Өнгө нь аймар хөөрхөн шар ясны нүүр нь аймар хөөрхөн. Бамбагар. Яа хараад байгаа юм бэ? Йоо хараад байгаа юм бэ чи. Болооч тий хараад байх юм. Яасан. Үе ямар сонин гомдсон юм. Үү. Хамраа яатсан юм бэ чи? Хөөрхөн юм бэ гэдүү. Аймар хөөрхөн дагаж гүйгээд сая чингаа гүйлээ шин. Бамбак. Хэвээ нэг хөөрхөн амьтан байна. Аймар нялх юм байна уу? Тийм тэгээд би очиж description дээр утасны дугаар Instagram бас яг энд Instagram гарч та нар чат бичээд өшөө мэдээлэл аваарай. Одоо удмын бичиг энэ тэр одоо вакцины бүх юмнууд нь байгаа. Тэгээд маш сайн нохойнд хайртай эзэн аваасай гэж бодож байна. Үу. Тэгээ нөгөө хоёр эрен нохой хамт байхаар нэг жоохон тохирдоггүй гэсэн янзга нэг жоохон сонин царайлдах юм байхгүй. Энэ нь ялах юм болохоор мэдж байгаа ч юм алга. Том биетэй тий. Тий. Хөөр дээрлэхэд байгаа юм. Харин тийм. Яах гээд амтын чи шүдэн зах. Янзах гэхдээ нэг найз охин нэг өөрийнх нь үйлдвэрийн найз охин бид хоёр тэгж байгаад авч өгнө гэж бодож байгаа тий. Яг тарвага шиг юм биш. Унтцсан. Аймар хөөрхөн амьтан байна. Болдог бол шууд аваад тэжээчмээр л тий. За тэг энэ удаагийн бичлэгтэйгээ хамт байсанд баярлалаа. Тэгээ дараагийн бичлэгээр бид хоёр бас нэг айгүй хөөрхөн сонирхолтой юм хийж уралдана. Хамт байгаарай. Байгаарай. Subscribe дараарай. Баярлалаа.